Эй, өрдөөл энэ шүү дээ, энэ шүү дээ. Ямар аим агуудлаа мөрөг гэдэг ш. Мэдгүй би ерөөсөн яриа марианд нь төвлөрч чадахгүй байна. Шал өөр юм төвлөрөөд байна. Сайн байцгаана уу YouTube-чтэй. За манай шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За хоёр баяртай мэдээ байна. Нэгдүгээрт нь 300 савтаа болсон. Баяр хүргэе. Баяр хүргэе, баяр хүргэе. Баярлалаа. Хоёрдугаарт нь одоо үзэж байгаа reaction видео бол маш олон залуусын хөдөх хийнсэн гэж хүсэл мөрөөдөл болсон ийм видео байгаа. Дөрвөн plus size-ын солонгосын эмэгтэй ирээд Монгол гой гой зураг авалт те гоё өгзөх, гоё хөх мөхөө гаргасан ийм зураг авалтнууд хийсэн. Яа, энэнгээр монголчууд одоо нэг урьж авчирсан компани нь гоё ингээд дөрвөн ширхэг цоврал контент хийгээд одоо бэлтгэсэн байгаа. Энэ контент нь болохоор Cock Movie цэг mn гэдэг сайтд л ганцхан байгаа юм байлээ тий. Тэгэхээр бас энэ Cock Movie-гээс та бүхэн бүр ихээр нь үзээрэй. Одоо бид хоёр ерөөсө хоёрхан дугаарыг reaction хийх болно. Тэгээ хамтдаа гоё олон залуусын хүсэл мөрөөдөл бас энэ видеог үзэхээс өмнө бас нойлын цаасыг тулгаатай ойрхон тавьчихъя. Гой вар шиг хэлбэртэй охтууд байсан шүү дээ тий. Тий. Одоо Вар тэгээд шиг үзэн тий. дээ. За ингээд эхэлцгээе. За. Аялын нэвтрүүлэг гэж шүү дээ. Энд чинь нөгөө гоё Монголын байгаль гоё нүцгэн зураг авах болох биш. Аялын нэвтрүүлэг юм биш те. Тийм байна. Аялах юм байна. Бид Улаанбаатар хотын нисэх онгоцны буудал дээр хүлээж байна. Вау. Хараа. За энэ чинь Тийм нэр. халуун хогтууд буугаад ирлээ те. Plus size. Тийм ээ. Plus size модельуудыг Аа, plus size модель. Одоо нөгөө за 170 хамгийн намх нь хэдийн 164 гэж юм. Инч гэж шүү дээ. 38 инч инч гэж шүү дээ. Хөхнийхэн тойрог 41 инч гэдэг чи одоо юу вэ? 100 гэсэн. 3 40 120 морь гэж байна. Тийм. Пүү. Чинээ хэд вэ? Аа, миний 80 маяг байгаа шүү дээ. Чинээ боксны тойрог. Бокс бүр жижигхэн шүү дээ. Бүр 60 мар. За яг штэ. 60 гэдэг чи одоо ийм юм. 20 инч. Миний чинь 115. 115. 120. Тий 120. Оо, тийм үү? Өгцөг үү? Оо, сайн. Одоо эрэгтэйчүүд ямар хөх гэж байх вэ штэ. Өгцөг цээж хоёрыг хамтаа. Ямар сайхан байгаа За гоё юм. За битээ залуучууд хөөх бүх сараад та нэрээ одлаа модлаа гэрээ. Угаасаа ямар ч эрэгтэй хүн гоё өгцөгтэй, гоё хөхтэй байвал тэгэл уучлаарай л хгүй тий. Эргэж хардаг л хгүй. Тийм ээ. Яа ай тэр өгцөг өгцөг өгцөг. Ай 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 тантах тантах ингээд л. Да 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 да. За хүмүүс ямар ч гэсэн гоё тосож авч байна те. 아, 선생님 들어주셔서 저희 직원분. Эдрийг нүцгэл нүцгэлхийг хүлээж өгөө бит хоёр. Сайн уу? Дүүний өнцгөө олоод тий. Тий. Баяртай. Тавдаж байна. Чи ч гэсэн тавдаж байна уу? Чи ч гэсэн буруутай. Би ч гэсэн буруутай гэж те. Аа энэ ахгүй бол шүсээ залгиасна. Хоолой камерын дээр юм шиг. Тий. Камераар хизээнэ юм үтцэн ахгүй те. Тий. Маа камер унтрах гэл ингээ тал малинда битүү. Толио арсаа хагаад маа мөргөөш. Солонгос молонгосоор яриад нэс авах бол тий. Тий. Welcome to Mongolia гэдэг гэж юм байна тий. Okay, welcome to Mongolia гэдэг те. Бид Сайн байна. Монголд дахин ирлээ. Аа дахин ирлээ гинэ. Хэдүүлээ Монголд намар дахин ирлээ. Энэ удаад Намар гэж чи одоо хэдийн 9 10 сар. Тэ нэг 9 10 сар тийм баг тийм. Аа ингэсэн юм байна, ингэсэн юм байна. Зун нэрэнгүүтээ нөгөө тэрэлж мэрэлжид очиод зураг авахуулаад Тий. За тэрэлж аш. Тийм ээ. Тэрэлжид очисон байна. Эсэн тасархаад очисон байх хэвээр. Мөн мас хавлаад үгүй. Унж үзнэ гэдэг бас өөр мэдрэмж өгөх байх гэж бодож байна. Тэгээд зураг авалт хийчээд дахиж урилгаар Тийм байна. аяллаа компаниар ирж байгаа юм тий. Зохион Чи байгуулад. үзмээр байна. Уус үзэх газар ихтэй л тийм Монгол. Зөвхөн нэг тэрэлж үзээд эсэн тасгаа үзчих төсөөл төсөөл тий. Хоолнууд нь Олон үнэхээр Ирж нэг 5 хончоод Ямар хоол байдаг бол явах биш тий. идэж үзмээр байна. Монгол хоол идэж үзсэн үү? Монголд анх удаа ирж байгаа болохоор нэг ч идэж үзээгүй. Монгол хоол гинэ. За чиний хувьд Монгол хоолыг юу юу гэж Үнэхээр мэдэх вэ? хамттай шүү. Монгол хоол гэж одоо тэгэл Надад байгаль нь сайхан чансан махал төсөөл гэдэг шүү дээ. Хорхог мах боодог мах төсөөл юм. Цов уралдаа шүү. Бууцхон шүү. Агүй шүү дээ. Баавзи цовван гэдэг ч одоо тэгэл жоохон урд зүгийн Монгол хоол биш тий. Ер нь одоо яг Монгол хоол мөн биш гэдэг дээр тэрэн дээр хүмүүс амар маргадаг. Маргалд тий. Гэтэ бол Монгол хоол биш. Энэ бол биш. Нислэг дээр хэрэг болох байхаа. Тэр чи одоо үндэсний хоолчгүй юм Та сонсогдож байна. өргөдмөр ард түмэн юм Тийм тий. боломж байгаа юу? Тэгэл хаан байсан болохоор тэгэл хаасан газрынхаа хоолуудыг шууд би яадаг тийм Иддэг хаан удамт тий. тий. Тийм л байсан баг. Өлсөж үзээгүй ч учраас өөрсдөө юм хоол зохиох мохох. Бодхол гоё да. Залхуу ч юм уу тий хоолн дээр. Яг борц борц өсвөж магадгүй. Монгол хоол борц борц өсвөж магадгүй. Тий тий. Борцуул ялчгүй Гоё да. байна. Сонирхолтой Гэтэ бас байлаа. Африкийн орнууд Болчихвол гоё Махыг борцолж. Би болохоор өмнө Хадгалдаг бид нар юм морь технологиуд унах гэж байдаг. ярьж байсан да. Тэр үед унч чадаагүй болохоор энэ удаад морь унмаар байна. Ай. Ай. Үу энэ Би энэ унганы оронд байсан ч болоосаа. Өмөө юу юу мөм. Би энэ тэрвийн оронд байсан ч болоосаа. Яа. Би энийг дахиад ярьж байгаа чи инг цааж үзмээр байсан чи чадаагүй. Аа гэж үнэхээр юу хэлээд юу саах гэдэг. Тэгэхэд гэдгийг нь ээж дээр нь Яг хараад зөв ойлгуулсан байгаа тийм. Зөв ойлгуулсан. Нэр тийм юм байна. Бүгдээрээ энэ удаа Хүүтэрч гисэн ирсэн. Бас хэрийн аялал гих мэт гадуур их явхаар байгаа шүү. Өвөл намар бол сайн штэ ингээд тий. Тийм шүү дээ. Намрын айраг, гадууны айраг, ингэний хоормог бол сайн Маш штэ. сайн бэлдэх. Тэгэхээр намар бол ялчгүй сайн. Эдгээр ашгүй саахал юм байна. Аа нэр Саах нархал юм байна да. Тий. Солонгосоос цаг агаар нь маш өөр болохоор Монголд хүйтэнд ямар хувцас өмсдөг юм бэ? Өмсөж За хамгийн өвд нь аль вэ чинийхээ? Би бэлтчихсэн. Энэ энэ охин Монгол охин брэнд Бики, биш бики юу тий? Монгол үндэсний Аа, өвөл би зүүнний тэгвэл хувцас шүү дээ. үйлдвэрлэдэг. Би тэгвэл наадлын хар цамцтай гэн. Яа. Тийшээ Гэсэн явсан. чи тэр юу цохоо тий? Харин харин хариуцах байгаа юм шиг. Харин хариуцах. А скетч. А скетч нь тэр тий. Хоньны ноосоор хийсэн. Наадах чи хэн блэ манай хүн чи? Тэгвэл гоё харагдах байх. А Хари. Хурдан өмсөж үзмээр байна. Хари штэ тий манай өмнө краш. өмсөн тэгэл бас Ха краш. Тийм шүү. Тэр юмс нэг нэг краштай болсон энэ контентын хугацаанд Торгон материал нь маш зөөлөн. Энэ Беки ер нь босс юм шүү. Өнөөдөр гадаад Ягаад гэвэл толгойлогч л юм шүү. Бодсон чинь яг Нөгөө- тохирох юм байна л та. Мадам гэдэг Тийм шиг шүү тий. энэ хувцастайгаа болж Ингээд. хэдүүлээ хөдөж Зараас. өгөх байхаа. Тооцог надтай. Яг би гэхээр би нүг хамгийн анх эдрийг үзэхээр ирэхээс өмнө тэр Instagram эдрээс үзчихсэн. Өөрийнх нь одоо Тэр ингээд загварын югаар алхаж байгаа юм алхаж байгаа юм. Аа тийм үү. Гаш сонтой ч гэсэн үзчихэж байгаа усаа. Энэ чинь сошиал дээрээ бас Аваа олон даа штэ тий. Үгүй ш тэгэлгүй байна. Солонгосын нийт хүн ам хийдүүлээ тийм. тий Нэг хувьд авахд баг. Өөрийн дээл нөө. Солонгосын юм XL бандгар бандгар охтуудад дуртай хийдүүлээ тий. Тийм. Энэ нөгөө дээл гээд брэндээс өгсөн гинэ. Дээл шиг Хүүрчиг юм хөгжүүлэлт шиг. Энэ удаад бид нар хаашаа аялах вэ? юм бомборч юм шиг. Бид нар Эсвэл ингээ алиас алиас күртэг байдаг штэ. Монголын Алиас күртгийг дээлтэй нийлүүлээд гусаа. Өө nice аа. Тийм малгайцлагатай тий. Тиймээс өмнө нь эрэхтэй очиж Дээл шиг тий. Ирнэ. За нуурлаа очно гинэ. Хар Зүрхний зүрхний хөх нуур. нуур. Бас Аа, за, за, эротик нэртэй тий. Ингээ ботсон чинь хар зүрх Хөгсөн бэ? гэсний хөх Хурд нэртэй юм аа. Тий. Хар нуур зүрхний хөх нуур нуур. нуур. Хар хөхний зүрх нүр. За Хар хар өнгөтэй хөхний цаана. Хамаагүй бас амар амар бас газар нутгийн нэршлүүдийг хуйлж байгаа алуулах уу. Чингис хааны мэндэлсэн газар гэж байна. Чингис хаан. Энд чи одоо 1206 онд Тэмүүжинг Ямар ч гэсэн хар гэдэг нь хар өнгийг ноёдууд цуглаад их хуралдаа хуралдуулаад мэдэхгүй байна. одоо Чингис хаан гэдэг цол өргөмжл Ийм хар цол нуур байдаг юм өргөмжилсөн болов. газар ах. Бас л Түүхэн газар те. санагдаж байна шүү. Тэгээ нуус тавчаан дээр аюул гардаг шүү дээ. Хар зүрхний хөх нуур. нуур. Тэгье. Бидний аялалтай үргэлж Хамт байгаарай гинэ. байгаарай. Баяртай. Баяртай. За энэ кафе 78-аас энэ юу л харагдаад байна да? Өглөөний гудамж уу? Биш ээ. Хотын төвийн соёлын төв мө биш юм уу? Өглөөний гудамж юм уу? Харин тийш харагдаад байх юм айл. А манай краш хараа шүү дээ. Сохор болцоонд явна гэвэл яах вэ? Сохор болцоонд яваад шүү дээ. Би явъя, би явъя. Зүгээр асууж үзсэн чинь бүгд дуртай байх чинь. Монгол залуутай сууна. Аа Монгол залуутай залуу сууна. яг л миний сонирхол. Хормой хаан хийх юм. Монгол тал газар байгальд гин. Би Монгол залуу байна гэж чи видео кол Монгол хий. нэг удаа, Солонгос нэг удаа. Нөхөр Чи Монгол залуутай суух хэвээрээ юу хоёлоо. Тэгээд хормондоо Видео кол тэмээ хийвэл унаж амар орж шах ирээд. шүү. Манай реакшн. Тийм ээ те. Солонгос хэл сураалуу. Тэ? Э, анжигё. Үбэйгэр гинтийг ханмин аа. Монгол сараам. Тэ. Ингээд үү? Тэгье. Монгол бүжиг бас бэлдээд очно. Нэрээ тийш дээ. Аа нэ. Хормын тухай ярьж байна. Монгол хормын тухай. Монгол бүжиг мүжиг бэлдэнэ гэж шүү дээ. Хормон дээрээ бараг. Жинхнээсээ сохор болзоонд явбалж. Монгол хорим ямар хөө Шүлсээ залгицнаач. Жинхнээсээ Монгол болзоонд явбал. Бас Монгол одоо үеийн залуучууд юу хийж цагийг Одоо тэгтээ энд энд авчирсан сая компани ярьсан юмнуудаа бүгдийг Одоо нийлүүлээд Солонгос, англи Монгол тал хэлтэй газар, монголчуудыг Солонгос цуглуулад хамбуг өмсөд гоё хийвэл юм. Тэгээд би Сохор болзоо блинд дэт хийвэл гоё юм байна тий. Автер парти дээр. Түр сонирхолтой те бас. тоглоом Тэгээ ингэ нөтрөлтөд оруулсан бол гоё юу? Яста хөгжилтэй байх бах та. Тэгэл 10 10 минутаар манай ярилцал юу ярих нь сонин шүү сохор дээ. болзоо Монгол залуучууд галаад бүсгүүчүүдтэй юу ярьж яаж найрж юм те Юм бэлдүү. гэдэг нь бас сонин те. Говь таяад Монгол явах залуучууд ингээл Солонгос хүүхнүүдтэй суухаар бол юм ярихгүй шүү дээ. Ер нь бол монголчууд нэг юм ярихгүй те. Зүгээр гадны бэр гэж яриа шүү дээ. А тэсгээрээ монгол хүүхнүүд гадны залуучуудтай ингээд болзоод молзоод ч юм ингээд сууж муухаар Эсвэл говьд амар хэл амбалдаг те. Ваа цусаа Төр төр цэвэр бол цус цэвэр. Тий. Төр ариун охид ариун бол төр ариун ч гэж ах шиг. Тэгэнгүүт монгол залуучууд ингээд гадны хүүхнүүд мөхнүүдээ ингээд яхаад энэ шууд гендрийн юу болгож байгаа байхгүй юу? Энэ бол зүгээр байдаг л зүйл. Харин сайн юм байна. Баг гадны цусыг Монголд оруулж Тийм. сайн хольж байна, мольж байна. Сайн. Тэгснэ хүүхнүүд нь ингээд зүрсгэлээ дагаа шүү дээ ер нь тийм үстэй. Тэгэнгүүт чинь бүлэд тэр. Чаргаар гулгаж байгаа бичлэг үзсэн шүү Тэр бас дээ. жоохон онцгүй шүү. Тэгж гулгаж үзмээр санагдаж байна. Аа би бас үзсэн шүү дээ. Хэр талд гулгах юм бэ лээ? Би чаргаар яаж Өвөл үцэглэнтэй ч Аа өвөл те. хавар нь ямар бол мэдмээр байна л да. Хавар тийм юм шүү. Хавар л тийм ээ. Намар бол гоё. Тэ. Өвөл гоё. Богд хаан музей. 100 гоё. Хавар бол жоохон онцгүй л. За манай гол дөрвөн гоё том бөгс. Мөцөл. Ой, Яа, инээтэй болоо. Яа. 120 см яа мэдээ аргагүй байна уу? Араас нь өвзгөн өвзгөн л аа. Өө гэл те. Энэ камер дээр бүр бие аваа сурц тий. Тэ бүр модельүүд юм чи дарахгүй л те. Хаанаас бол таанаас өнцгөө олдог. Цонжин болдог. За цонжин орсон сая Улс хангасан модель юу орлоо тий? Богдхааны музей орлоо. Цонжин орлоо. Цонжин болдгоор дайран Чингис хааны их нутаг Хинти рүү Хинти рүү явж. Яа. Дөрвөн том юу том мөн бэ гэдэг шиг. Дөрвөн том өгцөг л байна. Ер нь том өгцөг гоё уу, том хөх гоё уу таны хувьд? Аа? Том өгцөгтэй охин гоё уу, том хөхтэй охин гоё уу? Байгалийн хуулиар бол ер нь аль аль нь л да. Том өгзөгтэй өгзөгтэй байхад яагаад ирчүүд нөгөө татагдсан юм гэхлээр тэр чинь нөгөө нэг төрөхөд амар гэж үздэг байхгүй юу? Төрөх тамраа. Төрөхөд За, Хинти аймаг. нөгөө нэг илүү зад задсан Тогооч шиг том маань юм болохоор ирсэн айгүй амар модель гаргана гэж удаа үздэг. зориулан тийм үү. Монгол Том хөгчин болохоор бид нар яагаад том хөхөнд татагдаад нэг юм бол бас байгалийн хуулиараа Амтлаа том багта. хөгчин нөгөө сүү Өнөөдөр сайн ямар гарна. хоол байгаа вэ? Хүүхэд нь ингээд хоол хийжээ сайтай байна гэдэг цаад утга нь баггүй юу? Тэгээс шинэх одоо дур хүсэл Цөөхөн гэсэн үү? том мом гэдэг нь бол юу юм шиг. Агуудлаа бөөрэг гэдэг ш. Цаад отго мотго хүүхд төрөл мөрлөх нэ. Хүүхд төрөлхөөс наадахыг яриад байна өө асуугаад тах чаа. Тийм байна те. Одоо бөөрэг гэж Бөөрөхдөө цаад отго нь мотгоно гэж. Маш амттай. Би бол том өвцөгтэй бол за за. Nice. Nice nice тэ нэрээ. Окей, хөгч нь хавтгай байсан ч it's okay. Тийм үү. Ер нь бол. Гэтэ Миний хамгийн дуртай хоол байна. гайгүй л байдаг шүү дээ. Гоймонтой Левчик зүг. Бүр хонхоц байх яа. Гэтэ хоёлоо том байвал бүр Я хоёлоо том double байвал nice бүр тэ. тэр залуу бол тэнгэрийн ундаг атгсан. Үнэхээр азтай. Хизээ хамгийн аз жаргалтай байдаг вэ? Тэнгэрийн ундгийг маа. Би чихмэл тоглоом. Монгол эрэгтэй ч Манай монголчууд охтууд ихтэй бас өвзөн хөгцөг бол одоо ойр амар анхаад өгч штэ. Тийм шүү дээ, тэ. Хүүхэд шиг За нэг болохоор шүл мүл хийгээд магтаал хэлэх юм бол Тоогны шүл хийгээд. илүү их аз жаргалтай болдог л доо. Аа ил гал мал Би өөрөө яг хийсэн хүүхэд хоолч. шиг болохоор Гоё тий. намайг Тэр магтаал байвал Цовын л илүү их авчлаа өнгө өнгийн гурил. Цов юм шүү. Би өмнө нь аз жаргалыг хичээж хайдаг байсан. Аз жаргал. Аа энэ дээр бас хамгийн царай муутай аль нь вэ? Заавал нэг юм бас. Мөнгөтэй байх ёстой мó? Үргэлж ингэж бодож явдаг Чи байсан. энэ дөрвийн юм биш үү? Хин гуравтаа нь болц, нэгэнтээ нь болцохгүй гэвэл хэнийг алхасах вэ? Тэгвэл санагдаж байгаа. аа Амттай зүйлс идчихээд Энийг өөрийнхөө өрөөнд дуртай дуугаа сонсоод Энэ ногоон дотны хүмүүстэй ногоон холбоо бариад дээлтэй нь. хайртай гэр ногоон бүлтэйгээ дээлтэй байх бэлтэй гэдэг бол бол үгүй. Ногоон дээлтэй чинь бики Миний юу? төсөөлж байгаагүй аз жаргал. Биш бики чинь одоо энэ Ер нь бамбруушны мал юм энгийн тийм. зүйлс намайг аз жаргалтай. Би тэгвэл энэ болгодог. скейк их сайхан байдаг. бандна. Аа банд. Би та хоёртой баалцсан чи юу? Би тэр бандуулаа тий. Бодох төдийд арааны шүлс Стейк биш үү? Тэгээ би солонгос хэлтэй ороод нэрээ солиор болж байгаа л да. да. Биф стейк буюу монголоор бифштейк. Хонь ус юм шүү сая. Хоньны хаврыг огч болж шүү. Тийм. Тэгээ хоньны хаврын Нэгээс стейк. илүү шил сөөж уудаг юм Лам байна. лам стейк. Ер нь амтны тоглоом Лам. тоглох эсвэл караоке ордог. Лам стейк. А лам Гэртээ лам стейк гэн тий. Юу? За нөгөө чинь пив уугаад Худлаа сонсогдоод ирлээ. байх чинь нэ. Солонгосчууд ч нөгөө нэг архийг пивтэй ойлж уудаг шүү дээ. Нөө сөөжүүгээ Тийм. пивтэй. Найзуудтайгаа Манай Монголд тэгвэл яг бол одоо нэг архийг гоё болсон шүү. Пивтэйг хольж Ер нь ууна. тэгш ууддаг. тэгвэл пив хольж уул яг бол. Гайхалтай юм аа. Дабл шар. Дабл стандарт гэдэг шиг тий. Тийм ээ. Ганц лууд дуртай. Булчинлаг. Гой биетэй. Таны crush нь булчинлаг залуус дуртай юм байна. Фитнес жааш. Гэхдээ солонгос залуучууд царайлаг үсттэй. Царайлаг залуучууд ихэнх нь туранхай байдаг юм аа. Тийм, надаас туранхай байдаг гэж. Тэгэхээр Чамаас булчинлаг ер нь залуучууд дэлхийн хүн амын 50 хэдэн хувь нь туранхай хаа. Монгол залуучуудын эр хүн шиг царай төрөх Яа манай бөхчүүд мөхчүүдийг харцсан юм шүү дээ. Тэгээ байгаа байдал мэдл гэхэр ч одоо ирээдүйд туранхай зөндөө залуучууд байгаа шүү Тийм шүү. Ирээдүйд Юу хиймээр байна? Би мультиплеер дээ. Би туранхайтай дуртай шүү. Туралтай дур. мультиплеер Туралтай дуртай зүгээр. мультиплеер гэдэг Тохирсон нь жинтэй гэдэг юм. надад хиймээр байгаа олон зүйлс байдаг л да. Үгүй ээ, туранхайтай даа. Гэхдээ юу ч Өөрийн гэсэн өндрөөс камерын урд өндөр жин хоёрын харилцаа ч тэрээс гаргаад ирдэг. Би чинь метр 83 мөтлөөсөө жин 70 байхгүй. Өө. камерын урд зогсох Тэгэхээр чинь 80 байх хэрэгтэй. Мэдээ жин ядаж 80 байх Тийм хэрэгтэй. болохоор Би метр 80. хөгшрөөд 85 өгдөж гэсэн жинтэй илүү лайв тий. хийгээд би За нэг 5 кг бол 5 5 дотор гайгүй тий. Байхгүй болтол амьдрна. 10-аас цаашаа бол тэгэл зүүн жоохон сайхан санаа Жинтэй шүү. илүү. бага байна гэсэн үг тий. Бүдүүндээ Үгсэн ч үргэлж дурсаж Бүдүүн гахаадаа орно. Тийм. Та метр 80 юм уу? болохыг хүсдэг. А тэгээ та 90 кг жинтэй бол ер нь жоохон таргалтай юм шиг. Их том мөрөдөлтэй юм. 85 кг жинтэй. Тэгвэл Чи тэгэл юу хийхийг хүсдэг юм? Би За хөгжилтэй Тэгээ энэ гоё амьдралыг нөгөө хүсэж байна. Аяллаа чиргүүл. Яагаад гэвэл Black амьдралаас Series аз гэдэг жаргалыг мэдэрч аяллаа чиргүүлтэй байж байгаа гоё юм зөндөө тий. байдаг юм шиг. Үгүй ингээл намар Би майхан модел бариад болоод удаагүй яваад байгаа. байвал Аа тийм шүү дээ. жиндэн штэ тий. Энэ одоо түрээсэлт юм болов уу? Яа гэм бол? Тийм ээ. Тэ түрээсэлдэг Тиймээс энэ аяллаа компани өөр улсаас зохицуулсан юм шиг. танигдаад алдартай мундаг модель. Аялал жургийг ийм өвтэй явж ивэл бас Зүгээр тий. Яг би шиг Гэтэ нэг балаа юм байт юм байна. Чи хол явахад аюу төхтэй. Яг Нэ, л би шиг үү? Сайн Хурдтай явж тусаж. байна. Гүйц төрүүлнэ гэж бол бас л чанга штэ. Ийм юм Туслаарай. зогссон. Тэгээ шаван зам мам Надад дээр итгээ дагаад яваарай. дүг тавтай санаж байгаа бол хэцүү. А би энэ бичлэг үзсэн байхгүй юу? Оо. Оо. Ниймээ бол амар уус. Оо. Болж шт. 0 сая чи. Аа. Дасчлаа. Манай краш хараа штэ. Хацаа мацсан. Унтах цаг боллоо надад чиргүүл рүү орох тайлаарай. За одоо гоё юм болно. Заяаныхаа энтэйгээ очих юм гинүү. Энэ ямар гоё тайм. дараагийн ангиас үргэлжлүүлэн үзээрэй. Тэ? А эсвэл энэ цоолоод үүлийг аагүй. Өглөөний мэнд Энэ сүн крем гинэ. Хөөх хамтдаа харагдаж байна. Сүн крем гэж өрөмөл Сасны хэлээд. дараа сүүг нь хөөрүүлээд дээр нь Өрөм гэн хой. тос өрөн болдог Тийм гэсэн. байна. Үнэхээр гоё амттай юм байна лээ. Сайн мэддэг юм байна. Монгол мах аваад солонгос маягаар хоол хийвэл Солонгос маягаар уу? Тэмээний махта кимчижиг ямар санагдаж байна? Найз залуутай болвол Ямар аим махта кимчижиг дээр суугаал. ямар сонсогдож байна? Шүү. Хизээ Амар гэх юм сонсогдож болоо. Алаа энэ дөрвийг очиод найрчих. Нэмээ Залуучууд алгуу. Ашгүй нэг ирлээ дээ гээд. Тэрнгээр нэг юм хоёр тусал. А тэр юу юм бэ? Яг юу юм бэ? Ой ой. Ой юу яа юу богс вэ? Юу тохиолдсон болов? Ее. Орноос унаш. Сэтгэл санаа нь гүн хямралд орно. А 괜찮아요. 아파요. өвчин гэж 아파요. Тийм. Фокси орноос унсан штэ. Би яг тэр үеийн нөхцөл байдлыг харж чадаагүй. Гэтэ эднэр чинь бол нөгөө туранхай биш. Дуу гарахаар нь Тодорхой хэмжээний нөгөө plus size учраас Фокси унсан ч гэсэн гоё ингээд баг ингээд ойгоод унах юм шүү. Маш их. Зарим ч жинтэй унах юм шүү. Тэгэхээр өвдөх юм шүү. Гайгүй. Үний Эхэндээ маш их өөх өвдсөн. мөх ч юм уу сайн хамгаалдаг Тэр байл. үед гатаач бас сэрүүхэн байсан болохоор хүүтэнд улам илүү өвдсөн юм шиг байна лээ. Туранхай бол тэгээ ясаараа шүү. Одоо халуун усан байхаар өвдөх нь Гэтэ сая бүр ахны амар чонсонгүй яг хоёр нь бол жоохон унлаа. Ингэж байгаа л тэр хүндээ. Булчин суларч явах шиг байна. 40 см орчим л унлаа. би бол их гэмтээгүүд нь маш их баярлж байна. Йоо. Харийн тэр оронд ирээд Хайрыг хараач тээ. Бүр илүү бэртэл Үс авсан мөсөн бол бүр секси юм. Хайр юм аа. Яг үнэндээ зураг авалтаа хүртэл зогсоох хэрэгтэй болов уу гэж бодсон чинь зогсоогүйдээ баяртай байгаа. Зураг Би ч бас авалтайхаа өөрөө төлөөл босч Монголыг ирлээ л үзүүлж ирсэн гэж. болохоор дахиад байж байгаад явмаар байсан. Тэгээд эндээ эмч дуудаад өгөөч гэж дуудуулаад үзүүлсэн нь зөв сонголт байсан гэж бодож байна шүү. тийм шүү. Гайгүй. Бас төөр эдэс ч ийм зүйл болсны дараа нисдэг тэргээр эмнэлэг түргэж өгье гээд энэ хүртэл маш холоос эмч дуудаж авчирсан. Энд ч хаана хаана вүлээ? Хинтээ Юм шиг яваалаа. Харин тийм ээ, маш холоос ирсэн Йоо гэсэн. тэр. Зөндөө талархмаар. Би ерөөсөн яриа мараа төвлөрч чадахгүй юм. Шал өөр юм төвлөрөөд байна. Миний анхаарал гэдэг шалтай. Тэгээд интернетгүй болохоор магадгүй би аюулд орвол яана. Аялын компани намайг тоохгүй байвал яана гэд маш их санаа зовдөг. Тэгсэн энэ удаад үнэхээр Аа, жуулчд бас ийм айцтай байд юм биш үү? Монголд очиод эмчиг энэ хүртэл аюултай ер нь тий. Ялангуяа хөдөө явахаар чи эмнэлэг сүлжээ явъя гэд. байхгүй. Зураг авалтаа Одоо чухал биш. Чи очиод нэг хөлөө шагаагаа мөртлөө гэсэн. Яаж юм дутах юм? Эмнэлэг явъя гэхэд нь би маш их Тэгвэл өөрөө баярлсан. гараараа шагаагаа мэ оруулаад алхааш. Ер нь бол тэгж бодд юм ээ тий. Жуулчдын юм. Сонсоод санаа амарлаа. Аюулгүй Тэгвэл байдлыг сайн. үргэлжлүүлээд аялалдаа гарах уу? Солонгосын газар нутг нь шүү дээ. Аюулгүй байрлалтайгаар сууж 223 мянган метр квадрат юм байна. Гэдэг чинь Монголоос дараа үе 6 дахин Энэний жижиг. нөхцөл байдалд гадна Аяллаа дуусгана. Хөө тэр чи бүр явж өгнө. Хинтигээс гараад. За. Гачууртаар дайраад. За. Ар ангаа. За. Тэгээ завхан гэж түр. Оо my goodness, худаа байлгүй дээ. Одоо Архангай аймгийн Тариацманд байр. Одоо ар ангаад явж Оргын байна. тогоо хэмээх галтуул галтуулын тогоонд нуур байхгүй ч тогоонуудын ханны ан цаваас өөрийн Энэ бол ерөөсөө яг захиалгат байна те. Ерөөсөө манай Монголын ерөөсөө гой гой газруудыг ерөөсөө шууд ингэж харуулж те. Цас орсон ба шүү дээ. Цастай ба шүү дээ. Тэрхийн цагаан нуурт 10 гаруй гол цутгагаас Гоё юу? Энэ ардаа нууртаа мангар ойрхон нисчих. Нуурны өгийн нуурны тэрхүү гол нь биш тэрхийн цагаан нуурн дээр тулцсан биш гоё. Йоо, тансаг явж байгаа. Дараагийн очих газар бол Завхан аймгийн Улаагчийн Үү за өстой нөгөө Монголыг дээрээс нь алган дээр байгаа юм шиг харлаа гэдэг шиг. Завхан дээр ирчихлээ шүү дээ. Одоо тэгээ хоол идэнэ. Улаанбаатар хотоос 1160 км орчим зайд байрлах ба нэг талдаа дор Сая хинтигээс гараад шууд завхан дээр очиж шүү Модельуд маань Юу вэ? Нэг талаас? ганцхан өдрийн дотор Нөгөө тал руу. Тий. Йоо, тасархай аяллаа. Хоол зам гэхдээ яг юм онгоцтой бол кино юм байна уу? Кино юм байна те. Шилжиж шээ. За за за, өнөөдөр хаана? За өнөөдөр баян үлгүй орч. Юу юм? Соёл болон Цаазраа. үлдэж айл гэрт Тэгээ гой тайлбар байна те. эдийн Чингис хааны үед орж ирсэн зочин гийчний хоолоор дайлахгүй, гоё юмар дайлахгүй цаазаар авна. Одоо бас тэгтээ хөдөөний айлд орохоор бол ер нь хэвээр л байгаа шүү дээ. Аа за ер нь бол гайгүй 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 айл. Дээшээ суу цай уу гэж амарчсан. Одоо Тэнгэрийн халуун аршааны амралтын газарт ирлээ. Дуут ирсэн орч очсон юм уу? Тэгээ одоо архангаар буцаа явчих байгаа. Тийм байна. Завхан орчоод наашаа Эхний өдөр хийсэн бэ. Дөрөв өдөр. Ямар амар явд юм бэ? Шилжиж шилжиж явчих юм байна. Онгоцтой зүгээр. Эхний өдөр нь цонжигт цонжинд очсон, тэрэлтэд очиод, хинтид очиод, нисдэг тэргээр завхан архангаа явчихж байгаа юм шүү дээ. Дахин санаалж шүү дээ. Явсан. Тэгээ ийм ресортууд гэхдээ байдаг үстэй. Аа? Том том ресортууд байгаа үстэй. Байхгүй Үгүй юу? чи бодлоо аймгийн төв дээр орох айтайхан буудлал байхгүй шүү дээ. Манад. Одоо за дарханд гой гой буудлууд одоо сүүлд нэгдсэн байна. 2 3 буудлал байна. Сэлэнгэд байхгүй. Нэг олон улсын стандарт гой Дөрвөн буудлал. өдөр байсан юм ээ. Ийм их газар үлдсэн гэж үү? Зөндөө юм хийсэн юм шиг санагдав. Тэгэл нөгөө нэг жуулч муулч тэгэхээр ингээ модон жорлон морлон гэж жоохон бас санаа зовоо. Тийм шүү дээ. Монгол гэрч үзээд Хин тэгэл гол баахан нуурч мөнгө хүснэл басалсан. модон Нуур бол жорлон үнэхээр тухгүй үзсэн. бийцхийг хүсэх. Бас юу TV унсан надад их сонирхолтой байсан. Би уг нь машин барьдгүй шүү дээ. Чи харин машин барьж чаддгүй үсттэй. Бараг хүчингү Манай болсон. краш чинь 10 жилийн өмнө. Манай краш чи машин Хөдөө байгаа. барьдгүй юм байна шүү дээ арай. За болио. Хөдөө байгаа гэлтгүүл мангар ганган биш үү? Тийм ээ тий. Гэхдээ Foxy-г айх байх гэж бодоод хэлээгүй барьчихсан юм аа. Тиймээс уучлаарай Foxy. Яг үнэндээ би мэдэж байсан. Байн бай ухрах нь Ямар муухай ээлээд нэгийг үү, юу эрсдэлд үлээгээд оруулаад тий. суугаад байсан. Машин барьдгүй байж би барь. Би би найдвартай гэд хажууд нь суусан штэ. Тэгсэн чинь шаварт суугаад гарч чадахгүй байсан. Би бас энэ хэдийнхээ арай бас ахамтны юм биш үү? Нас нь. За магадгүй. Бас жоохон нэг хор Энэ хоёр холио зүгээр мадаг өнгөрөөд нь явчихсан хулгайдаг. байхад бид хоёр яага суучихсан юм бол? Мадам гэдэг шиг Тэгэхээр миний тий. буруу биш байхгүй юу да? Үгүй ээ, Викигийн буруу. Энэ бол Вики-гийн буруу. Үгүй ээ, Викигийн буруу. Сонирхож байвал надаас дансны дугаар аваарай. Би бол дарс хийж юмар биш шүү. Бүгд нэг хундаг барьцгаая. За вайна вино уулаа Би да. бүгдэнд нь хундагалж өгнө үсттэй. Дүүгээрээ сүн Хүү төшөө. сонсогддөг юм бэ? Ганцаараа сүм төшөө, харцаараа хүн ичээ. Илүү өндөр өнгөөр Ингээ дөрөв энэ дөрөв солонгос охинтой ингээл вино минь уугаа суувал За. тааг найрна өстэй аа. Хаг найр шүү дээ. Юу шууд мэ хараа гаргаж ирээ. Шууд хатуу арх гаргаж ирээ. Шууд хэлмэл модель өнгөж мөнгөж орчдөг тий. Буу муу гэл шахаж махтаа Ханаас юу болтой хамгийн илгийг гоё авах. байсан бэ? Надад лава улагчийн хар нуур байсан. Нуурын артлын цасанд бүрхэгцэн уулс үнэхээр мартагдашгүй дүр зураг байсан шүү. Ингээд Надад бас цасан цастай. Цаагаар ингээ уулан цастай. Тэгснэ гол нь хөлдсөн мөгөө хөлдөөгүй ингээд нэм жилийн дөрвөн үйлдэл ингээд Дээр байдаг шиг. Тийм зүйлийг Нэг дор харж байгаа юм шиг мэдрэмжийг аваад байна л да, тий. Үнэхээр итгэмээргүй санагдсан. Төсөөлж байгаагүй сайхан дүр зураг байсан. Энэ бас гой болоо юм шиг тий. Зөвхөн 100 гэлтгүүгээр одоо тий. Өвөл намар хүртэл одоо монголоор бол ийм гоё үзэсгэлэнтэй байд юм а гэдгийг Байна. солонгосчуудад танилцж өгч. Одоо эдгээр чинь тус бүртээ бас хөөх хөөхөн лаг олон дагагч та. Тий. Тэгэхээр нэг story хийгээл нэг reel хийх зүгээр хаана Бүгдээрээ хаана өмнө нь ингээд. эсэн тасархаа явсан шүү дээ. Монгол штэ. Цас хоёр нэг зэрэг байх боломжгүй. Бас аялал жуулчлалын Тэгсэн нөлөөллийг эсэн дээр цас авсан байсан нь үнэхээр гайхалтай. Энэ машин дотроос газан билет гараад ирсэн. Угаалгын машин хүртэл байсан шүү дээ. Энэ Чи өмнө угаалгын нь машин харсан уу? Хараагүй шүү дээ. угаалгын машин байсан гэж дотор нь. Э? Тийм шүү дээ угаалгын машин ширшүүр. Оо тийм үү? Галтгоо бүгд байгаа шүү дээ. Оо зөө зөө. Энэ тасархай. Ийм ширээ. Өмнө нь бол жоохон дотор явсан юм шиг. Өмнө нь явахдаа Тий, бол өмнө нь. ингээд өөртөө хоол молоо хийгээ явсан Бод гэж шүү дээ. мод амралтын кемпер бол орсон баг. Оо хөөх юм бэ. Оо Хүмүүс хүмүүс айгүй гоё шүү дээ. энэ. Тийм ээ. Ингээд ярилцаад суухаас Гоё гоё. тэгээ очиод майхан сайхан тийхгүй юм да очиод шууд. Тий. Хойшоо Тий, юу чирэгэл хийж рүү байгаа ороод бэ? унтчих. Өнөөдрийн хураамжаа. Тэгээ эсвэл Өдөрт гэр нэг л бүлийн удаа хүмүүс хаврын унтчих. бодох боломжтой. Чиргүүлээ чирээл дараагийн Чиргүүл дээр ихтэй хүн дотор нь байгаа тохиолдолд явж болох юм байна. Болоод үзэхээр өдөр дандаа Аа, нэг удаа тий, зөвшөөрд юм уу? Оо тийм үү? Хоёр нэг л Энэ донтой одоо доо. тийм нөхцөлтэй байлгүй дээ энэ чинь. Тэр чинь бид хоёр юу болж гин гэсэн үг үү? Яг донтой байхаа. Нөгөө гадаадын аялагч нарын влог үзэхээр Моделууд маань өнөөдрийн ядаргаагаа Гоё явж цэнхний идэг. халуун оршоод тайлангаа үлдсэн яриагаа үргэлжлүүлэх гэж байх шиг байна. Йоо за одоо тайлах гэдэг шүү. Одоо хувцас тайлна. Эй, өрдөөл энэ шүү дээ, энэ шүү дээ. Болж Болж шүү. Дөрөвнөөс хойш. За, хамгийн том нь хэн бэ? Том нь манай том л уус тээ. Үгүй шүү дээ. Хамгийн том бөм нь хэд вэ? Аа биш биш. Манай тийм манай краштай байгаа. Хайраад байгаа. Хамгийн жижигхэн бөм нь хэн биш? Нөгөө мориноос ундаг. Эдгээр ингээд бүр өнцгөл. Энэ зураглаач мураглаач нь тий. Тийм. Яаж Харин дараа зүг зүгээр ямар зургаад үйл явдал өрнөхийг дараагийн ангиас хүлээн авч үзнэ. Ий, шүү дээ. Хамгийн гоё хэсэг рүү н ороод авчихлаа шүү дээ. гэж юм бэл тий. Оо, нөгөө чи. Оо юу ээ. Яг Монгол тий. Ее, энэ хоёр ёстой захгүй. Энэ хоёр цэцээ Энэ захгүй. Нэр өгч. Одоо говьд бол дулаахан байгаа шүү дээ. Засмаас үзс мүсэж байгаа баахан явсан. Одоо говьд Хамгийн ёо. сүүлд нь Монгол гэвэл Тэгээ энэ дөрвөн эмэгтэйгээр дамжуулаад Монголыг гадагшин сурталж илж байна те. Гоё контент байна уу? Тийм байна. Үзмээр юм байна. Үргэлжлүүлээд бүрэн ихээр нь үзхийг хүсэх юм бол Cock Movie цэг. Cock movie дээр байна. Энэ бас гар утасных нь аппликейшн бас байд юм байна лээ. Баш comment бичихгүй байна. Ястэн. Яах вэ? Яаж бичлэх вэ? Энэ хоёр юм дээр comment бичиж яадаг юм бэ бичихгүй. Тийм юм болоо. Яг subscribe бол дараад байна. Дараад байна. Comment бичихгүй байгаа. Comment бичихгүй те. Comment ийнхаа итгэвийг жоохон нэмэгдүүлье болохгүй бол одоо муулж зулсан ч болно шүү дээ хоёрыг. Welcome шүү дээ Юм ерөөсөө. хоёр ч одоо модоо. Энэ хоёр дээ Facebook дээр л байж яахгүй YouTube дээр амар ацаа хийж байгаа юм байгаа Тийм. тий. Болно шүү дээ. Өөр гоё comment ирээгүй те. Өөр гоё comment. Өө таныг VP жоохон багасга гэсэн. Намайг бас жоохон уухаа багасга гэсэн. Өө тэглэгүй байх уу? Би одоо ундаа ухаа багасгах. ундаа уухаа багасга гэсэн. VP багасхыг comment ыг олж шууд хүлээж авна шүү дээ тийм биз. Баярлалаа. За баярлалаа. Дараагийн reaction бичлэгээр уулзлаа. Түр баяртай.